Ярих юм байхгүй, янзтай сайхан байлаа. Баярлалаа. Миний хайрын хоол цайндаа мундаг үү гэж нэрээ. Хөш, өнөөдөр хоёулаа нэрээ гэрээсээ гарахгүй юм чинь эртгэн шиг унтаж амрна шүү, заа юу. Үгүй, хайраа. Аа. Нэрээ эртгэн унтна гэснээс манай нэг Зоргоо гэдэг найз байдгийн. За. Тэр тэгсэн гэртээ нэг тийм одоо юу гэсэн бэлээ? Зөв гэр бүл, эрүүл гэр бүл гэх тийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гинөө. За, тэр нь яа тий? Тэр нь одоо ингэдэг гинэ. За, одоо өрхийн тэргүүн эрэгтэй хүн бол ерөөсөө алкоголны могд амсахгүй гэж. За. За, бүр тамхи тарай бүр татахгүй гэж. Эхнэр нь дандаа эко хоол хүнс хэрэглэнэ гэж чинь ерөөсөө тийм эрүүл зөв гэр бүл гэж хөтөлбөр байхгүй юу? Хөөе. Наа чи ёстой зөв юм байна штэ. Хоёулаа ч гэсэн гэртээ тийм хөтөлбөр хэрэгжүүлье л да. Эрүүл зөв гэр бүл. Наа чи ёстой зөв юм байна. Тийм байгаа биз? Харин тий, хоёулаа ингэ заяа. Дандаа эрүүл хоол хүнс хэрэглэе. Тэгээд байна штэ. Одоо нэг алкогол хэрэглэхгүй, тамхи тарианаас гарна тий. Яг зөв. Тий, тэгээд интернет, энэ телевиз, радионоос ингээд өөрсдөө тусгаарлая. Мөн үү? Мө. Наа чи ёстой зөв юм байна. Тэгээ харин амралтын өдрүүдээр ойрхон агаар салхинд гарыг гоё уул хад руу чи явган аялал хий. Тэгээ спортоор хичээлье. Дандаа тийм эрүүл юм л хэрэглэн заяа. Арай гэр дундаж өглөө ирэх болно. Наа чи. Яг зөв. Амарч. Би бол чадна. Би бол чадна. Хизэнээс. Өнөөдрөөс яг одооноос эхлэв. Болж байна. Болж байна, амарч байна. Амтын зөв санаа. Зөв дэглэмтэй зөв. Байна. Үй, за, юу вэ, цэргийн найз? Ямар сонио юм бэ? Өгснээр гэртээ. Гамба байраа шагнуулсан. Үу, ямар гоё. Гурван өрөө байраа шагнуулсан. Оо, за, баяр хүргээрэй хөөе. Бөөнөрөө нийлээ тэмдэглэж байна. Яс хүрээд ирээ. Өө, чи яг нэг минутын юм ярихгүй. Найз сая гар хөлөө зөхиод малай ярьчаа гэсэн чи. За, юу ч чи байгаа газар аяг найз руу явуулчихсай. Аа, за, одоо аргалаа хийлээ. За. Аа, ашиж. Авна, ашиж. За. За, яасан? Ямар нэг юм хэлэх гээд байна Аа, юу, хараа. Хоёулаа нөгөө эрүүл зөв гэр бүл хөтөлбөрөөр маргааш тас болох уу? Яасан? Үгүй, хараа, өнөөдөр манай нөгөө цэргийн найзууд уулзч чинь гинэ. Манай цэрэг хамт байсан гамбаа найз маань байраа шагнуулсан гинэ. Гурван өрөө байраа шагнуулсан гинэ. Цэргийн найз гэж юу, ямар найз вэ? Аа? Цэргийн найз гэж юу вэ гэх? Худлаа ирчүү та нар нэг нийлж уух гэсэн шалтгаан байхгүй юу? За, юу гэсэн үг юм бэ? Хараа, цэрэгт байгаа найз нар чухал найз нар байлгүй яах юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Үгүй, гарахгүй шүү. Чи өөрөө цэрэгт яваг болохоор мэдэхгүй байхгүй юу? Чи манай цэргийн найз нарыг танихгүй болохоор ингэж ярьж байгаа. Чи сая хэдхэн минутын өмнө юу ярьлаа? Эрүүл зөв амьдрын инээ тэр ярьж чинь. Чи ирэхгүй юм бол хэлсэн ярьстай хүрэлтээ. За, өнөөдөртөө ир биш болчих. Маргаашнаас буцаад ир болчих. Үгүй, зөв дэглэмтэй амьдрын юу яриад байгаа? Гарахгүй шүү. Хайраа, би за явчаад ирж болохгүй юм уу? Давраад ээ. Хой, давраад ээ энэ төр гэж ирээд би ямар гадаа гарч болох уу гэж байгаа аль хүүхд байгаа юм шүү дээ. Гэхдээ нэрээ хараа цэргийн найз нартай уулзчаад ирж болохгүй юм уу? Гэртээ нэг аюултай сайхан байгаа ч. За, болчих уу? Бол. За, болчих заяа. Би бас болж чаддаг хүн шүү заяа. Өө, зөв. Байна уу? Аа, мууч найз нь очиадхаа болчлоо, чи гамбат хэлээрэй заа. Зүгээр ойлгуулаарай. За, найз нь өнөөдөр очиж чадаагүй ч дараа байрных нь найран дээр заавал очие заа. Чи ойлгомжтой шүү дээ. Гэрээс гарахгүй нэг хүн байдаг үстэй. Хэдүүлээ ярьдэн шүү дээ. Ам авсан оноо гай. Яг тийм болчих. За, дээр. За, би болчлоо шүү. Сайн байна. Одоо явж унт. Хоо, одоо шууд унт гэдэг богос. Эхлээ усанд очоо. Усаа ирж дандаа нэг нэгдээ ингэж гай болдог байхгүй. Байна. Үе, отгоо миний найз. Хизээ Монголд ирсэн. Бүр Францаас бүр ирсэн мүү? А түрүү а минжээ тая хаана байгаа? Тийм үү? За, найз одоо явуулаач. Хараа. Байн хэд хөөс аав. Хараа. Юу ядгүй. Хоёулаа нэг эрүүл зөв гэр бүлээ яг маргаашнаас удаа. Аа, чи хайргаа явуулах гэж байгаа юм уу? Үгүй нөө. Уул түрүү би цэргийнхээ хэд рүү явсан бол тийм яг гэж одоо тэгвэл явах юм уу? Үгүй, манай нөгөө нэг багын найз нөгөө нэг отгоо гэд байдаг байхгүй юу? Тэгсэн чи Францаас Монголд ирсэн байгаа юм байна. Энэ ямар муухай юм чи? Түрүү намайг явуулахгүйс өөр л ярингууд хараа хүүхнүүд ийм муухай байхгүй юу та нар заяа. Хараа, миний багын найз шүү дээ. За, тэгвэл хайраа. Чи ч гэсэн тэр найз нар руугаа яв заяа. Хайр ч гэсэн өөрийнхөө найз нар руугаа явлаа. Тэгээ. Хоёулаа л өнөөдөр гарах ёстой байгаа биз? Маргаашаас ёстой зүг дэгдэмтэй амьдрий. Тэгээ, маргаашаас зүг амьдрал яах гэж. Өнөөдөртөө бол баа нүстэй гарах гэж байна. Болцоо. Тарцаа. Оо, яг гарах гэжсэн шүү дээ. За, болцсон бол яг. За, яри. Хараа, чи намайг такси суулгаад өгч. Би удахгүй. Очоод жоохон байж байгаа л хүрээд ирнэ. Хой хой. Ха. Эрүүл зөв гэрүүл хөтөлбөрөө яг одооноос бодъё. Яс бээр маргааш гэж тохирсон шүү дээ. Бодоод ирсэн чинь яг одооноос бодъё чи. Би сая найзуудаа явхаа боллоо гэж хэлчихлээ. Юу? Би бол очин би ой. Хөөе, давраад байгаарай. Одоо хүүхэд удаа уулзаж юу хийдгийг одоо хов чивэл бацсан гэж өөр яах юм. Чи эм хүү юм бол хэлсэн ярьсандаа бай. Одооноос эхлээ зөв амьдрал мэдүү. Чи түрүү намайг явуулаагүй ш. Чи намайг түрүү явуулсан бол би одоо чамайг явуулж байгаа ш. Тийм биз дээ. Ой, чи өмнөөсөө хэлээд байгаа юм уу? Өмнөөсөө хэлж би чамайг явуулахгүй. Оо, за. Хөө, би бүр одоо хар багийнхаа найз дээр очиж болохгүй юу те? Би байсан хар багийнхаа цэргийн найз дээр очиж болоогүй ш түрүү. Оо, за. Монголд ганц удаа ирж яхад нь очиод уулзч болохгүй юу те? Монголд ганц удаа байраа шагнуулж яхад нь очоогүй ш. За, болчих л доо. Болвол би болж чадсан ш. Харин болчих. Боль. За. Тийм, болж чадна би. Байна уу? Аа, найзд очиж чадхаа болчлоо. Зөв бил. Тий. Манай хар юм гаргахгүй гэв. Хай. Найз нарт ямар ч нэр ус байхгүй зур хар юм гэдэг. Тий, миний хоёр найз хоорондоо гоё сайхан сууж. Тий. Надгүйгээр гоё сууж ач тий. Тий. Гоё юм аа, гоё, гоё. Нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Сайхан юм аа, сайхан нөхөр нь ойлгодог хүүхдүүд. Ямар амар ярьдээ. За. Миний хоёр найз тэгээ гоё суугараа за. Найз нь боломж олдвол нэг залрахыг бодноо. Яа, боломж олдвол залхнаа тэр юу амар юм. Нөхдөр өдүүлдэг хүүхд шиг ямар амар ярьдээ би. Танаа найз нар чи одоо намайг нэг юм хар царайтай хоёр эвэртэй улаас үлдээ тамын чөтгөртэй амьдрдаг гэд бодож байгаа ш. Чи угаасаа түрүү хайргаа явуулаагүй сте. Түрүү хайргаа явуулсан байсан бол би яасан бэ гүшүү? Тоглож исэн юм а, ирж гин үү? Тоглоод байсан юм уу? Тэнийг юм уу таач цаг үеэ тоглодгоо юм уу аа? Үгүй чи би болжоод байсан шүү дээ. Оо, нөгөө газараа байсаар л юм уу? За, одоо очлоо. За, байж. Одоо тавьж очлоо. За. Юу хараа. Юу, хоёулаа зөв гэр бүл хөтөлбөрөөр маргаашаасаа л болох уу? Яг өнөөдрөөс эхэлсэн шүү дээ. За, хараа. Хайр найз нар руугаа явлаа. Чи ч найз нар руугаа явчих л та. Гүү, би болцсон шүү дээ. За, чи араас нь уцсаж байгаа л очиж шүү дээ. Гүү, болцсон хохол. Хүй. Миний хайр чи турчаа юу да? Аа? Би юу? Тий, аль чиний босоод тогтоо. Нэрээ юу? Чи турцсан байж шүү дээ. Хүй, нэрээ юу? Чи би аага анзаарах байж турцсан байсан байж шүү Би дээ. хооронд тэгдэ барьж байгаа шүү дээ. Тийм үү? Нэрээ турсан байгаа мó? Ирчүүд ийм угаас сохор байхгүй юу? Хайртай бүсгүй нь өөртөө зариулаад хоолны дэглэн бариад тураад ахад тэрийг ерөөсөө анзаарахгүй шүү. Яна нэрээ турсан байгаа гэж юу? Ямар гоё юм Миний хайр чи бүр турцсан бай. Ямар гоё юм. Хайр цэргийн найз руугаа явлаа. Тэг аа. Яг хэлсэн шүү хайраа. Ухааш шүү дээ. Ян турсан дээр дөрөөлөд яг хэлсэн сайн. Тэгвэл би ч гэсэн явна. За, тэгээд миний хайр чи найз руугаа яв. Би ч гэсэн найз руугаа явлаа. За яв. За, тэгээд хоёул өнөөдөр гарчи те. Өнөөдөртөө л хоёулаа гарчээ. Нэг оройтхгүй ш хоёр гал гэртээ үрээд ирээ те. Хоёр арай эрдэнэ хайраа. Тэгээ хэдий. Дөрөвгөө л уулзъя заа яв. За, тэгээ яа тэгээ. Зөв эрүүл зөв гэр бүлээ маргаашнаас За, уулзъя. тэгээ. Начин тосгон шүрээ Ханган сэлсгэн дэгэлдээ Нарны тасаг гэрэлдээ Гальбархан биеэн тожлоо Ацэрихээ салатай Баяа. Ханган сэлсгэн дэгэлдээ яаж вэ? Чиний наад өнгөрөөс чи ёстой хоолой мөр цархичлаа ёо. Ээ, ганц мэддэг дуу юм чи. Өөш та Тамкарова ярив уу? Ярьсан тэгсэн чи нэг юм гарахгүй байх гинүү яа гинүү? Аа? Мэдэхгүй юм чи. Аав гарахгүй нэг юм. Аваа. Оо, бас тийм юм авсан юм уу? Өөш чи нэр спорт ороод байгаа. Байгаа ш. За, хөөш, хүүхэд оруулна шүү. Тэгээд Чи ер нь яагаад ойрд барилдахгүй вэ? Бэртээ нөгөө сэр хоттой барилдаж байгаад бэртээ тэгээ одоо барилдахгүй байгаа Оо, шүү. сэр оттой юу? Тий. Тэр чи өстой эвгүй барилддаг юм байл. Тэг. Йой. За. Найзуудаа баярлалаа. Өнөөдөр миний байраа шагнуултыг тэмдэглээд караоке сайхан наригж байгаад баярлалаа. Ош, гэхдээ тооцоо дээр нэмэн шүү. Оо, ёстой, тооцоон дээр чи мөнгө өгч чадахгүй шүү. Яаж байгаа? Дэглэн барьж байгаа. Үчи арх ууж байгаа биш, ямар хоол идэж байгаа юм чи ямар. Үгүй, би санхүүгийн дэглэн барьж байгаа, яасан. Оо. Ах. За, энэ хүмүүс чи арган дээр исдэг юм байна. Байр байртаа ус чинь санхүүгийн дэглэм бариад аа. Өш, дэглэм гэснээс миний өгшөө одоо ер нь амьдын чин хэдтэй байна? Чи одоо ямар мал ярьж байгаа юу? Амьдын чинь байх та яах вэ? Оо, нэрэ малыг чинь тэгж ярьдаг үлээ. Өш, мал гэснээс би нэрэ мал юм аа. Яа. Өглөө босчаараа ингээл дарсан хүндүр. Энд хүндүр, энд хүндүр, хамаг юм хүндүр. Үчи наадах эмчид үзүүлээч. Үзүүллээ. Юу гэж? Энэ хуруу тулчих. Оо, яагаад юу? Ёстой мал юм аа, энийг өөрөө мэдгүй. Emotes Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрөөгээд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За, аваа. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаараа. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаараа. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаараа. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө цотулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинэхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За, мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад л цотулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 96 62 96 62. Эмоц тавтай морил найзуудаа. Баахан явдаа. Гадаа өгч. Тамхи аваач. Маа өгч. Энэ ямар тэнэг шууд утгаар нь ойлгох юм бэ? Хуглаа ичих юм. Ой. Энэ дотор тамхи татаж болохгүй шүү дээ. Оо, тийм шүү дээ. Хууль бүр дүрмээ барил та гэж одоо. Тамба барихгүй мө тэгээд. Оо, би уухгүй. Болж. Ядаж багийг барил та. Үгүй. Болж. Хоёр одоо сони юм а. Хоёрын хоёр гэж ганцхан намайг л шахаадах юм. Үх, энэ ямар гоё орчив. Нэг тийм орхины хүрхрээ зутгаж буй юм байна. Цэгэн чулууг цалигтал цээлийн үсэг цэнгэл. Них гоё тэр амт мамт нь мөө них гоё танил амтаа. Нам нам нам. Мөн шүү. Энэ эвдэх юм а. Их гоё юм аа. Аа, нүд нэгдэл дотор. За, тэгээ хийлдэ балаа юм. Зүгээр байгаа хүн ороод хадах юм балаа юм. За, нэг болчих. За. За, би болохгүй байна. Жолоо хийж байгаа. Машинтай явах болохгүй. Машинтай. Юу сүртэй бэ? Замын цагдаа чамаа зогсоод заа юу? За. Аль дүүргийн ямар цолтой хэн гэдгийг шууд над руу мессежээр явуул тэр дор. Асуудалгүй. Өө. Би мессеж аваад задгийн ихээр нэг замын цагдаа танихгүй шүү дээ. Чи одоо яаж нөө шүү. Зүгээр байгаа хүн гайчих балаа юм шиг. За, их эзэн жумхээ бага эзэн жумхээ хандаа ууйл даа. Оо, ямар балаа юм гэж. Ганцаараа уугаад гарч. Ой. Адилтай адил годилтой гол чийчлэг уучих. Би уухгүй. Адилхан уучих л та. Би уухгүй. Юу юм хэлээд байгаа юм бэ чи? Би ер нь уухгүй. Чи уудаг л шүү дээ. Тэрний ямар мод өнөөдөр уухгүй. За, чи дандаа юм байгаараа заа юу. Тэгнь. Би чамаа харнаа заа юу. Чи дандаа юм байгаараа. Уухгүй угаас. Сони чи нэр хоёр нь уугаад гарч нэг нь. За. Тэр гамбаа нэр ариг дарс яах вэ? Өнгөрсөн зам идэл лагер дээр өнгөрлөө. За. За, тэгээд олийн бүзэл. Нэг бүх тайлбарлал тэр нэг жодоо тайлбарлал шидрэг гэдэг шүү дээ тий. Тий. За, тэр дээр ч юм амар айлтанд уран заа юу. Энэ үү? Тий. Тэр нэр гой тайлбарлал. Тий. За, толгой аймар. А? А за. Эрхэм мөндөд үзэгчдээ, цэнглийн манай олив. Олон улсын хэмжээний мастер Монгол улсын гавьяа тамирчин сумын гарч ирсэн. Астанагийн их дуулга, Парисын их дуулга хоёулаа таарлаж барьчихсан 2-2 харьцаатай байгаа. Өнөөдөр ялах юм бол 3-2 болно. За, шигшээ 8 гарч ирнэ. Хариуцлагатай. Секунд 20 мөч бүхэн үнэтэй. Энэ барилдаан болно. Энгэр ханцуу сайтай. Сонгодог жуудаа классик барилдаантай. Дотрын бах хийнийга барилдааны мэднэ. Магадгүй өнөөдөр ялах юм бол Йогийн тэнгэрд Монгол улсын төрийн далбаа мадахыг бид үгүйсэхгүй. Ингээ барилдааныг үзье да. Эрхэм хүндэт үзэгчдээ, манай Гамбагийн сэтгэл хөдлөө ширээн дээр байгаа цэнгэр хундагтай эрхийг шүүрээд авсан. Баруун гараараа шүүрээд авсан. Баруун гарны хундагны шүүрэлтийн барьц гоётой. Манай Гамба өөрөө даацтай, жинтэй, гоё уудаг манай Гамба. Зүүн гарын ядан муруугаар зүүн сэржин мургаа даруулахгүй нэг татсан. Манай Гамба нэг татсан бол дамжаад нэг татдаг. Тэр дугуураас дамжаа суган дугуур сижээд нэг авдаг. Ингэж гоё уудаг. Хадаас уудтай. Яаж явж уух юм аа? Хадаас уудтай. Манай өнөөдрийн энэ караокены татами дээр бол жингийн өдөөс нас туршлага өрсөлдөж байна. Манай баатаргууд юу л вэ, туршлага насаараа архиусан мэдж байгаа. Данган уудтай. Хадаас уудтай. За, шууд хундгийг аваад амдаа өрөхгүй байгаа ийм гоё уулттай юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архич юм. Гайхалтай гоё уулттай. Нэг татсан бол дамжаа шууд дахиад даруулахгүй нэг татдаг. Гой татсан. Гой татсан. Уян дохоо орсон байж тээ. Дохоо орсон. Хөө, дохоо орсон байж тээ. Энэ дөрвийн дагуу дохоос тооцохгүй шүү дээ. Ямар сони байдал удаашруултыг харъя да. За, хундагны барилт, гушууны цорвойлт, тэр хундагны ёроолын үлдэгд калас юм аа. Үүнийг сонгодог уул гэдэг юм аа. Үүнийг калас уул гэдэг юм аа. Яалчгүй бөмбөрцгийн архичин. Дараагийн уулга шууд авсан. Шууд аваад татсан. Татангуудаа шилдэ толгой өнөрсөн. Дамжаад хальцсан өнөрсөн. Шилжээ сууг өнөрсөн. Яа. Ингэж гоё даруулдаг. Каласыг уултай. Цаг баг байна. Цаг баг байна. Цаг баг байна. Гамбо хоцогчж яваа. Манай Гамбо хоцогч яваа. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу хоёр торгуултай. Дөрмийн дагуу торгуултай. Цаг баг. Одоо санаачлаг гартаа ажиллана. Шууд хоёр хоног дараалал авна. Ингэж гоё торгуул өгдөг. Ай ай. Явж өөх юм аа. Хоёр татсан, тулсан, тулаад огсон. Дөрмийн дагуу огно. Энэ бөмбөрцгийг ямар ч уугч ингэж огно. Огсон, огнгүй яах вэ? Ой. Чи оргид энэ торгол доо. Юу торгуул? Огоод шүү дээ, торгол доо. Ийм огт байдаг шүү дээ. Шийдвэр тарах шүү. Ингэж огдсон шүү дээ. Тарах шүү. Чи ямар ч бөмбөрцгийг уугч хоёр хундаг уугуул ингэж огно шүү дээ. Тийш тарах огдсон шүү дээ. Юу торгуул яриад байгаа юм? Шууд Судраг байл та. Юу хийж байгаа юм бэ? Хийж байгаа юм шүү дээ. Яаж байгаа юм бэ? Шудраг бай. Хийж огно шүү дээ. Тайван бай. Ингэж огно шүү дээ. Тайван бай. Ингэж огно шүү дээ. А кемп ороод ирсэн онигоо болсон. Ястаа шимшиг болсон шүү. Би хоёр балаа чи яга хувцуудраа тайлцсан. Вэ. Ороод ирсэн нэг танил дүр зураг үзэгдээ явчих чинь. Нөгөө манай Олимпи хоёр дасгалжуулагч шиг хоёрыг харагдлаа сая. Харин тэр чинь дуурайгаал тоглоод байж байхгүй юу? Үгүй, яаж тэр гинц гүцээд ямар муухай айдах юм бэ нэ. Үгүй, тэр мө хоёр чи өөр хий. Их орондоо бас нэг чсэн медаль нэмж авчиж гал хамаг юма тайлаад бараагүй шүү дээ. Тэгээ ягаа энэ мө хоёр чи бас ганц шид арх ууч гал хамаг юма тайлаад барахгүй л байна шүү дээ. За, найстай баяр хүргэе. За. Баяртай болсон гэсэн баяр хүргэе. За, баярлалаа. За, манай Тямка хоцроод ирсэн. Өнгөрсөн 2015 оны найзуудын их уултан дээр хоцорж ирээ торгуулч сайн санаж байгаа. Манай Тямка одоо дөрмийн дагуу 3 торгуултай. Дөрмийн дагуу 3 торгоно. Манай Тямка өөрөө бас яалчгүй бөмбөрцгөө өгч гоё уулдаг. Явж уунаа. Дисрэлттэй гоё уудаг. Баруун гарын хундгаар зүүн ядан муруугаар мөрөндөө сэржин мөргөө шууд татна. Номод толгууртай. Хадаас уулттай. Даныг татсан дамжаад өгөөд татна. Номод толгууртай татдаг. Ай ай. Яалчгүй бөмбөрцгөө өгч. Гурав дахь торгуулийг явсан. Ингэж гоё уудаг. Тэр хөдөлмөрийн жил эзний гөрүүлцгөөдгөө сайжруулалт дээр аргагүй туршлагатай олон жил ууж байгаа. Яа. Заруулах өгөхгүй. Наач амар байна. Яа. Цээж нь хорсоод хялагаад унсан. Яа. Ингэж ундаг. Өнгөрсөн хаврын пивний их баяр дээр цээж нь хорсоод ингээ унж ичнийг сайн санаж байна. Тэгэхээр манай Тямка хэвтэгээс гоё ажиллана. Хэвтэгээс торгуул гоё нөхдөг. Дуусаагүй мó торгуулна. Хэвтэгээс гоё татдаг. За, барьж байгаа нуун толгойтой татсан. Халаас уултаа яалцгүй. Гоё дэсрэлттэй уудаг. А ингэж гоё ажиллаж уудаг. Гоё уудаг. Ай, сүүдийн торгуул өгсөө. Данга уусаа. Хялагаад унссан. Дөрмийн гоё хялаа. Манай Тямка сэргэл хурд аван босоод ирнэ. Сэргээд босоод ирнэ. За. Яа. Ямар амар юм бэ наа чи ой. Орж ирээд ямар ч мэндий зөрөө уухгүй шууд торгуул гэж 6 татлаа шүү дээ. Харин ингэж нөгөөдөө гүйц дөрвж орж ирж байгаа байхгүй юу? Ингээд нэг яг нэ. Ямар амар юм бэ? Энэ өөрөө уусан юм уу? Баг. Аа? Чи өөрөө болтаа шүү. Өөрөө удлаа уухгүй хүн торгоод аа. За, манай вөөжиг бол нэг барихтаа шууд жонгидор 6 татдаг, 3-ын татнаа, одоо харын энийг татсан, дараагийнх нь шууд жонгидор татсан, дараагийнх нь жонгидор явсан, дамжаад ханчуу суух өнөрж болохоор бүх юмаа өнөрлөн ерөөсөө. Суг одоо өнөрлмээргүй байна. Йоо. Огж штт. Нэрээ даруулахгүй уух аймар юм бэ. Яа. Ямар аймар юм бэ? Өө, та ч одоо юм идэж уугаагүй байцгааж байгаа юм уу? Өлөө. Аа? Эний чи мэдээд найз нэг пицца дуутсан байгаа заяа. Яа, тямк гэхээр амьдрал сэргэчих юм аа. Байна. А нөгөө пиццагаа миний 3 номерын өрөөлөө оруулчаарай. За. Яа, пиццатай ярих уу аа? In the middle, in the middle, in the middle, in the middle right now, in the middle, in the middle. Сайн байна уу? Юун урт төлтэй пиццанууд вэ? Оо яна баярлаа. Тооцоо их үү? За наашира. Ахан тооцоог Аа нь. за. Темка. Найз нь ичээ. Ахын дүнд найз. Ой дүүнрээ. Наад ядарсан ахаас аваад яхан задарсан надаас ав нааш. Ай ай. Дүнрээ. Наа чи пүрүстэй ах нь 200 ах нь хий. За тэр 200 та ахаараа хий. За яа. Ах нь та нар дэмээ такс төлчих мэдүү. Над руу хараад ирэхгүй би хийзэж төлөхгүй. Юу амар төлөх гэж байгаа юм шиг таанаас нэг. Дүнрээ. Танилцсан утсаа өгчөлдөө. Аа, манай утас уу? Тий. Боллгүй яах вэ? 75 55 55 55 энэ бол Pizza Hut. Хөш хэд тав гэсэн бэ? Мангар олон тав хэлчихлээ дээ. Чамд хамаагүй. Би надад хэлсэн. Өш хэрийнх нь утсан. Оо, эн чинь нөгөө нэг юу? Ой. Балаануудаа наа чи дуудлагын төвийнхээ утсыг хилээд байна хөөе. За дүнрээ ах нь та нарыг гаргаж өрөнгөө тооцоогоо хийчих нөхөө. Оо, за тэгээ. За сайхан олцгоорой. Бадргоо ажиж чинь. Би гараа тооцоогоо хийе. Эргүүлээ давуулаад танилцаад л да. Худлаа яриад өгш. Яаж чи? Хөш Бадргоо. Хөөе. Өө энэ аймар баялаар энэ мөрчлөө шүү дээ. Аа? Мөрчлөө. За гүү байлгүй дээ. Тэгдээ ингээ мөрдөг байхгүй. Дээр усны чансан толгой дуусаж авчирсан хоёр залууг дагаад харилцсан байгаа юм чи. За наа чи октоудаа танилцчаад эргээд ороод ирэх бах уу? Худлаа. Яа би 0 орё аймар юм уучих. Яа. Йоо орж ирээд огцом 6 татсан шууд толгой эргээд сонирн болчихлоо. Би бас чамайг орж ирэхийн өмнө чинь даруулахгүй 3 4 авсан чи бүр дотор бэлд бийчлээ. Найстаа над пунча задлаа. Юу задлаа? Тэр пунч ундаа уншаач наатахаа пунч. Миний нэс дахиж амтан үний ажил бити пунч гэж хэлээрээ. Эний чи аагаар уншдаг шүү дээ. Панч. Маа. Тийм үү? Тий. Тэгвэл нэг чапа чапс идчихье. Чапа чапс уу? Яа. За сонь сайхан юу вэ минь бэ? Нам 50 дөө. Үгүй нам 50 гэснээс найдны гоё юм олж мэдлээ. За. Энэ Lexus 570 машин чи янзын сайхан хүчтэй унаа юм аа. Lexus 570 уу? Тий. Тэгэхгүй яхад тэр чи 5700 мотортой машин. Том мотортой машин шүү дээ. Харин тийм байна харин. Яасан миний найз 570 авсан юм уу? Үгүй найз нь зам гарч яваад мөргүүлсэн. Хэзээ? Хэд хоногийн өмнө гарцаар гарч явсан үсэртэл мөргөж идэ. Тэгээ найз нь хүчтэйг нь мэдсэн байхгүй сайхан унаа байлаа. Хүү тэгээ зүгээр үү? Зүгээр л байгаа үстэй. Хөөе нэрээ сайхан гаш шүү. Гамба. Найз нь нэрээ нөгөө унаад байдаг байсан улаан бэмбэ байна шүү дээ. Тий. Хөгшөөн, он хөгшөөн бэмбэ байдаг шүү дээ. Тий. Тэр бэмбэгээ нэг 15 саяар зарчмаар байна. Чи найздаа зараад өгөөч. Тэр чи хэдэн километр явсан бэлээ гүйлтэн. Өө тэр тавдаггүй их явсан. Бараг нэг 280 90 мянга явсан бэмбэ шүү дээ. Хөөх 280 мянга явсан. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад цахилгааны мөнгөө төлөөрөөгээд мөнгө өгсөн юм. Дууцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаага сугдаараа. Автомашины хажууртаа сугдаага сугдаараа. Автомашины хажууртаа сугдаага сугдаараа. Нэг суглаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө сутулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад сатулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 9662 9662. Emots тавтай морил найзуудаа. Машиныг юу гэж 15 саяд авч идэх юм? Тийм үү? Тий. Өө харин чи ингэ заяа. Би чамд нэг арга заяа. Одоо нэг тийм хүмүүс байгаа. Машины километрийн гүйлтийг багасгаад ухраагаад жоохон километр явсан болгочдөг. Тэгэх юм бол чи үнэтэй зарна. Өө тэгвэл тэр мүү БМБ-гээ аваачаа тэр усууд дээр чи аваачиж хагаад 280 90 мянга явсныг хойш нь ухраагаад яадгийг 100 км явсанд болгочих л доо. Хэдий? 100 км. Тийм баг явсан бол мандаа зарчаач. Ерөөсөө тий баг явсан юм чи мань зархаа боллоо. За тийм ээ. Өөрөө уны. Тэр дээрээ. Тий. Эй, эй. Хаста гоё болсон. Энэ хажуу талын өрөөнд манай ажлын газрын нэг хүүхэн хоёр найз хүүхэнтэйгээ гурлаа явж байна. За. Дуудчихв. Ма дуудаагүй юм уу? Дуудсан. Өөдөө дуудсан бол юу дуудчих вэ? Оруулаа шүү. Чи одоо хүн дуудсан юм уу? Ороод ирээ. Je me baladais sur l'avenue, le cœur ouvert à l'inconnu. J'avais envie de dire bonjour à n'importe qui, et ce fut toi. Je t'ai dit n'importe quoi. Танилцаач манай найзууд. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайхан наригж гин үү? Сайхан. Би сайхан наригаад явж байгаа. За. Танилцсан уу? Танилцаач. Мужигийн ажлын газрын хүн гэсэн үү? Тий. Аа за бид хоёр найзууд нь байгаамаа. Би Минжээ. Аа намайг Гамба гэдэг. Таны гарыг үнсэж болох уу? Хөө. Ямар гоё соёлтой болсон залуу вэ? Сайн байна уу? Хөө. Минжээ. Өө намайг Темка гэдэг танилцах таатай байна. Хөөе, Темка би чамайг Тема гэж дуудаж болох уу? Хин гинэ? Тема. Юу гэж дуудмаар байна тэргээрээ л дууд. Тема танаас гамбаш гар дээр үнссэн л дээ. Гар дээр. Аа за. Хөөе, ном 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 ном. Хүний үнссэн газар ном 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 ном. Цааш энэ газар үнсээч. Цоо шинэ газар аа. За. Яасан бэ? Уулзаа шууд уруул. Оо алайс. Хөөе, Тема би сая тоглосон шүү. Зүгээрээ зүгээр. Уурлаагүй үсттэй. Урлаагүй. Хөөе, Тема би нэг хоёр найз охинтойгоо явж байгаа гуруулаа авч ирээд тэгээ бөөнөрөө сууж болохоо. Бодно шүү дээ. Аа бөөнөрөө нийлээ сууя гэж юу? Тий. Оо тэгээ би зөвшөөрч манай гамбагаас асуу. Гамба яах вэ? Тема чи зөвшөөрөх оо. Оо за би бүр хүн биш болчлоо. Үгүй манай гамба өнөөдөр байраа шагнуулсан гэж бид нар тэрийг тэмдэглэж байгаа. Аа, баяр хүргэе Гамба. Баярлалаа. Гамба би нөгөө хоёр найз охинтойгоо орж ирээ бөөнөрөө сууж болох уу гэж Темагаас асуугаад өгөхгүй юу? Оо одоо бүр сүултээ орчуулагч боллоо. За бид нар бүгдээрээ зөвшөөрч байна. Ороод ир. За би тэгвэл газ дуудаад ирээ тэхөө. За. Аа, гой гой гой. Яа. Сексист ямар амар гүйтг юм бэ? Энэ ямар амар сүнслэг эмхтэй вэ? Тема. Тема. гэж гүйж мөгөөж яа. Түрүү танилцах гээд очсон. Ном ном ном. Хүний үнсэн газар ном ном ном. Би ярцгаа явчихлаа. За наажуудаа би нэг ойрхон уцаар ярьчаад ороод ирээ. За. Өө мөчи. Аа. Саяны хүүхэн чи хоёр найз эмхтэйгээ дуудах гэж байгаа юм бол батаг дуудчих юм. Тэг сахал орхонтой дууд. Хэнийг? Сахал орхон. Шоуч. За. Урдаараа удаа хөлтөө эмхтэй гаргахгүй. За. Сайн ч ундаа дуртай. Байна уу? Ой бата. Хүрээ дээрээ манайс чи цуглдсан байна. Хаана байгаа бэ гэж юу? За чи зүгээр дуугаа түрээ дээр ирэхээр чи хаана байгаагаа хэлье заа юу. Зааж өгч чар ядаргаа өстэй. Аа угаасаа олгоч. За хараарай. Өө бүсгүйчүүд. Танилцаарай энэ манай Францаас ирсэн найз отгоо. Сайн байцгаана уу? Энэ манай Монголд байдаг наран солонго. Сайн байна уу? Сайн байна уу? Би болохоор гадаад Монголын дунд хил дээр. Аа. За бүсгүйчүүд суугаарай. За тэгье. Баярлалаа. Үгүй. Яасан бэ? Утсаа саяны өрөөнд мартсан биш үү? Найз нь аваад ирээ одоохон. Үгүй ээ, олж ирэхгүй л. За өнөөдөр хэдүүлээ гоё наригнаа. Тэгнэ. Одоо нохон толгой 3 ноёны толгой 4 харагдлуунаа. Яа. Энийг л амар санагдаад байгаа юм да. Хөөе, байж байгаараа манайха манай нөхөр залгаж байна. Байна уу? Ояасаа хараа. Харин одоо удахгүй очлоо ажиллагаатайгаа караоке сууж байна. Тийм штэ. За би тийм маяглаад гараа сөрөлдөө. За сөрөлдөө тэгжиж сөрөөд базуулав. Аа, үгүй удахгүй штэ. За чи тэгжиж зөвхөрвөө сөрөлдөө чи зүгээр. За би тийм хуцаад олон мэрээд чи зүгээр. Юу вэ? Ямар аим хүн байдгаа нохоо цухтахаар айцаа гэнлээ шүү. Оо, эргээд ороод ирсэн. Нэгээр нэмэгдсэн биш. Тема танилцаарай. Нэгээр нэмэгдэхдээ арай сайжраад нэмэгдсэн байх шүү. Энэ Францаас ирсэн Сайн найз байна отгоо. уу? Аа за танилцах таатай байна. Мөжи нааш асуу. Мөжи. Яа. Чи одоо бүсгүйчүүд дуудчихад наа ширээнийхээ байгаа байдлыг хардаа. Харин тийм мангар өлөн богоц. Чи нэмээд ууж идэх юм захиал л та. Мөнгө байхгүй шүү. Чи Надад мөнгө байна шүү дээ. Тэнгэл аваач. Би яваа захиад ирээ заяа. Тэгээд ч дээ. Тэкэн дээр очиж юм захичаад ирээ заяа. Гой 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 гой. Тема. Тема хайчих гээд байгаа юм бэ? Гээ юу? Хайчих гээд байгаа. Үгүй хайчихгүй би тэкэн дээр очиж юм захиалах гээд байна. Худлаа голрох гээд байгаа юм уу? Үгүй эгүй годрахгүй тэкэн дээр очиод гоё юм захиалчаад ороод ирье. Хамт сумаар ах чи авах гээд байгаа юм та. На на на. Явахгүй шүү. Явахгүй үстэй. Зүгээр би юм захиалч эргээ ороод ирье. Хөөе тема миний толгой өвдөд энэ жоохон налаат тий да. Яа. За би тэкэн дээр юм захиалч ирье. Жоох намптай бай минжи. Яа, тэ яг залуу юм аа нэр. Яа. Яг юм аа, яг юм нэр. Яа. Оо, найз тэнд авчиад цэнгэлс чи тэр чигээр орхиод тавьчих. Хөөе, нарсаа өстө амар гой залуу байна. Хаана вэ? Энэ мөжигийн найз. Манай найз энэ тех рүү юм захиалах гэж явцсан. Одоо хүрээд байна. Манай тэр найзууд эмэгтэй хүмүүсийг хараад мөнгийг үлдмээр цацсан. Төрөвчөө доош даруулаад сэгсэрч чинь. Цацлаа өргөж байгаа юм шиг ингээд мөнгө ингээд. Хей! Аа за манай өрөөд ийм сайхан мөсгүүлчүүд ороод ирсэн юм чи нэмээд ууж идэх юм захиалчлаа. Би тооцоог нь хийх болохоор санаа зовлтгүй ууж идэрээ. Өнөөдөр хэдүүлээ нийлж байгаа Балавья! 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 Балавчлаа. Балавь, балавь. Өнөөдөр балавна манай темка дайдан цацдаг темка. Найддаг темка, шоучин темка. Чихэн гоождаг темка. Яава. Чи одоо ямар учиртай мөсгүүлчүүд агуулаад ороод ирснээ мэдэж гин үү? Энэ ажлын газрын хүүхний хоёр найз хүүхэн гэсэн. Тэр ямар амаатай? Чиний тэр ажлын газрын хүүхний саатлын дээр хар балааштай хүүхэн байна шүү дээ. Тэр чинь миний. Чиний чи тэрийг чи яав. Би намхныг нь аваад. Тэрийг чинийхээ. Шээ. Юу залуучууд дунд аваад ирчин? Энэ манай мөжигийн найз үчтэй. Нөгөө яг залуу чи тэр шүү. Би авна шүү. Юу тэнийг юм бэ? Минийх шүү. Яна. Чи энд юу хийж байгаа? Чи өөрөө юу хийж байгаа? Өө чи бүр аа. Ирчүүдээр явлаа барьдаа гэдэг чи энд хэд очиад энд хэдгийн хүүхдүүдийг зүгээр ширээн дээр урьж залж байгаа дайл цайдаа сурцсан юм байна л да чи. За зүгээр байгаарай заа юу. Чи харин хүүхнүүдээр уулзлаа явахаараа тэгэл танихгүй залуучууд манай өрөөд ороод ирэхээр өө далжих гэж ороод ирдэг юм уу те? Танаа тэр найз чи далжигнаас ороод ирсэн шин. Чи ичээч. Чи харин ич заа юу. Би ийм найз үсгүүдээ гэж хэлгээсээ иччихээн. Би ч гэсэн ийм найз залуудаа гэсэн иччих юм мэдүү. Хой манайхан дуулъя. Тэгээ ерөөсөө дуулъя би дуулмаар санагдчихлаа. За юу дуулах вэ? Ийм дуу хий хараа. Ирчүүдийг үзэн яд сэтгэлийг надад өгөөч гэдэг дуу хий би дуулъя. Оо яг бочи. Найзан дуулъя. Сүн самтлагийн чи хуурамч. Чи. Оо кивигийн араас чи тэрвэрлгүй явууллаа гэж. Ой за яг бочи найзан дуулъя. Хар сарнагийн шөний охин маань даа чи ав даа. Ой. Нинжин сорри нүцгэн байх юм миний битгий хараарай гэж хийчих заяа. Яг бочи. Нөгөө юу? Полиг бол. А ямар ч хамаагүй дуу. Хөөе би дундуур нь сэхүү салхийг дуулнаа. Тэгээ. Ерөөсөө болио бүгдээрээ ууй. Ой. Уумар санагчлаа. Дуулыг гээгүй мө түрүүн гоо дуулж байгаа дуу. Дуу. Яа. Манай гурван охин чи ардаас гарсан чинь нөгөө гурав чи машин дээр суугаа явчих. Буцаж ороод ирчих хоёр охин болоо тайлчих. Байхгүй нөхөртэй юм байна. Дараатлаа ахууллаа. Хөөе юу муухай лапа аригч юм бэ энэ одоо. Аа? Гараа мөнгө байхгүй. Одоо бүр даварцсан өрөөнд орж иж мөнгө гүйдэг болсон байж. Тэр хувцас сав лааз бааз гадаа ховн дээр байгаа даа. Гараа гар. Мэ. Энэ үний доторхын өгөөд гадархын ав. Очко валдах гээд байна. Очко валдах гээд байна. Өнөөдөртөө зүгээр яв. За, тоо тоогоор тэлцсэн байна. Зайлаа. Аллаа та хоёрыг. Залгая. Ямар муухай юм бэ? Шуудаа саваа хаана хайцсан заваарсан юм бэ? Харин Хөөе. Хэдүүлээ манай ажил дээр тоглоод нөгөө шил эргүүлээ харалтаа үнсдэг тоглоомыг тоглоё тэхөө. Харалтаа юу? Тий. Харилцмаар би чиний харалтаа зогслоо шүү. За та нар бүр ингэж үнсэлдэж тоглодог болсон уу те? Үгүй манайх ажил дээрээ цайны цагаар тоглодог байхгүй. За би эхний шилийг эргүүлээ. 1 2 3 и. Хөөе чам руу харцаа. Оо! Үу за. Үй. Би ч гэсэн үнсч чадна за. Үй. Харилцмаар энэ чи хүмүүс бие биенийгээ үнсээд нэг үнсэж дээ. Хөөе шил эргүүлэхгүй шууд үнсээд байна. Оо бүр ингэж байгаа мó? Үжиглээ. Emots Production үзүүлж байна. Намайг жоохон байхад аав минь надад Цахилгааны мөнгөө төлөөрөөгээд мөнгө өгсөн юм. Дуцнаа. Миний хүү яваад тогныхаа бүгийг тушаачаад ир. За аваа. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Автомашины хажууртаа сугдаагаа сугдаарай. Нэг сугдаа. Багшаа. Сугал тэндээс. Би тэр мөнгөөр нь шинэ машины хонжууртай суглаа аваад орой наавда зөндөө сотулсан. Харин маргааш өглөө гэрийн гадаа цоо шинхэн автомашин зогсож байсан. Бид бүгдээрээ их гүйсэн. Ялангуяа би. Учир нь суглаанд машин хоцсон цахилгаанчин ах манай гэрийн тогийг салгаж байсан юм да. За мөнгөө төлчгөө тогоо залгуулаарай. Би дахиад сотулсан. 8 дугаар сарын 25-наас өдөр бүр 19 цагаас соёлын төмөргөөний тайзнаа. This is Mongolia Comedy Show. Харилцах утасны дугаар 9662 9662. Эмоц тавтай морил найзуудаа. Тэгээ гоё. Хөө за. О чи бүр наалтаад бүжгэлж байгаа юм уу те? Тий. Оо за бүжгэлж бол харж чадна шүү. За нааш. Нааш. Хөөе. Юу вэ яна? Яаж байгаа юм бэ? Хөөе нөгөө алардаж тоглоод эхэлсэн юм уу та? Ой юу юм бэ? За юу? Аа! Яаж байгаа юм бэ гамба? Наа чи эмэгтэй хүн шүү дээ. Үгүй харин яна уучлаарай эндээс бүгдийг алгадаад ирэхээр намайг алгадах гэж бодоо сандарсантай алгачлаа яна. Чи зүгээр пуунч уух чампа чамд идэггүй ёо юу яриад байна. Энэ ямар хийсэж байгаа намрын шар навчуу. Би хаана байна? Сэгсээчээр караоке дотор байна айл бос. Яаж яах наачаасаа агаар дээр хэд ирэг вэ хөөрхий? Минжээ! Тэм бэ? Юу вэ? Манай нөхөр байж тээ. Минжээ. Чи юу хийж яваа юм бэ? За, сэнсэрчээ байж яах юм чи? Чи юу гэсэн үг юм? Тэдний дээрх лангуугаа хагад харьжаа. Би араас чи очно гэсэн хаана вэ За чи? явъя. Одоо юм яриад явъя. Чи Явъя гэж. Чи явъя гэж. зүгээр байгаараа чи. Яах гээд байгаа? Бичлэг хийж ин заяо. Йоо, ямар тэнэг юм. Юу вэ? Юм хөгжиж явахад одоо чамд ирэхгүй шүү аа. Лайв хийнэ заяо аа. Болооч. За ингээд харж гин үү? Хадам ээжээ муу хүргэн чинь амьдралын хойноос танаа охин чинь архины хойноос. Сайн байцгаана уу? Facebook-ийн найзуудаа. Чим газар авсан юм уу? Явъя. Харин чи олон юм яриад ба. Зүгээр аваарай чи. Зүгээр аваарай. Ямар Ээ юу вэ? iPhone-ыг бол зулцгалуулсан дөө. Зүгээр аа. За яах яа? Ахаа орилтой саянах шиг. Орил. Хардаа. Гурван хэрэгтэй. Аа бас царай марайгаа нуугаад байна. Тэрдээ тэрнгүү маргааш буст хийгээд өөрөөсөө чи харт шеэр хийдэг заа юу би угаасаа. Ой чи бодитоо бид нар ямар шаг зарж байгаа хүмүүс үү? Аа. Залуу минь чи буруу ойлгоод юу муухай бичлэг битгий хийлтэй гоё ад жаргалтай л юм бичихгүй. Юу гэсэн үг юм? Наа чи юу лайв бичлэг юм уу? Лайв хийж. Оо шууд дамжуулж байгаа юм уу? Тий. Хэдэг үзэж байгаа юм. Ой нугасаа нэг л хүн үзэж байна би л үзэж байна. Яах гээд байгаа юм бэ чи? Явъя. Утас өгөлтөө. Чи олон юм яриад. Утас өгч. Харин. Яах гээд байгаа ч юм одоо. Аваад тагараа. Зүгээр агараа. Йоо. Шив зургаануудыг бол зулцгалуулна дөө. Мөнд шиг гаргана штэ харин аа. За яах яа? Яах юм? Найзуудаа та нар адилхан эрэгтэй хүн штэ. Гурван эрэгтэй, гурван эмэгтэй. Шүний нэг өнгөрч явахад тийм штэ чи архитар суугаад эхнэрийн маань явуулчихгүй яасан юм бэ та нар? За залуу минь хөөе зулцгалуулдаг. Чи буруу ойлгоод байгаа юм. Чиний бодож байгаа шиг тийм ерөөсөө байхгүй заа юу. Энэ тийм 3 3-аар энэ гэсэн юм байхгүй. Байна штэ. Энэ миний найз үсгүй, миний эхнэр байна. Тий. Тий. Одоо эдгээр чи манай эхнэрийн найз үсгүй шүү дээ. А эдгээр миний найз үү. Тэгээ бид нар энэ санамсаргүй тааралдлаа. Аа та хоёр ингээд гэр бүл юм уу? Тий, гэр бүл Гэр бүл. юу? Та хоёр юу юм? Авцмар нэг. Аа би хаагаараа ойролцоо. За яах вэ? Та хоёр тэгээд яг юу юм бэ? Алгацсан алгадуусан хоёр байна. Яах юм чи? Юу гэж байгаа? Наач. Ингээ хоёулаа гэр бүл дээрээ болчлаа шүү дээ. Яах юм чи? Тэгээ энэ залуу чинь юу юм? Илүү талцэнтэй илүү хүн байна. Яах юм чи? Ой багхан шиг хүнд оромжлоорой. Та хоёр илүү жингээ биш илүү зангаа хайж амьдраараа юу вэ? Юу вэ? Ач би жинхэнэ яри. Наашраа. Би айхгүй. Болохгүй. Наашраа үг хэлээ. Бугаа чи. Юу гэдэг юм бэ? Чихэн дээр орж ядах юм. Аль зэрсээ цусаад. Ил далуулахаар угаасаа дугаад харъя л та энэ чинь. Мичээ. Ярин найзуудаа. Яна юу вэ? Нараа солонгоо. Харин тий хэлж амжсангүй найз нь. Тийм үү тиймгүй. Харин тийм ээ найзуудаа дараа та хэдтэй нөгөө албан ёсоор танилцуулъя гэдээсэн. Энэ найзуудаа танилцсан одоо таарлцсан юм чи миний найз бүсгүй. Хараа энэ нөгөө миний цэргийн найз нар гэж ярьдаг. Хоорондоо сайхан танилцсан. Албан ёсоор бүгдээрээ сайхан. Хөөж юу надтай. Оо яна. Отгоо танилцаач нэрээ. Өө яна. Оо за дахиад танилцах уу. Нөгөө энэ утасны цанаас нөгөө хардаадсан залуу мөн үү? Би чинь чам хар царайтай юм эвэртэй юм унаа сөлтэй чөтгөр гэж утсан шүү дээ. Яна уучлаарай. Яна ямар хурдан болоод өнгөрч байна. Айгу хурдан уугаад, айгу хурдан үзэл, айгу хурдан алгадуулаад, айгу хурдан гэр бүл болоод хоёр чинь. Ямар амар тэнэг юм бэ? За. Тэг чи дараа дахь уулзсан найз нь явлаа баяртай. Ой. Оо, Би өөрөө чи төхөөж өгье доо. тэг. За явлаа шүү найзуудаа дараа уулзъя заа. Бамба. Найз нь байрных нь хайран дээр яг очие заяа. Ой би өрөөж өгөхгүй байсан юм уу? Ой арай гэдэг арзмаар юм болж аваа явчих. Одоо бусд нь өндөр дээр шилэн үзэгшээд идэх байхгүй. Оо. Ай. За манай Тямка маш эвгүй байдалтай үлдсэн. Манай Тямка баг гардуулах шахуу таарсан. Дөрмийн дагуу эмгтэй хүн тун тодорхой. Цаг баг байна Тямка ажиллаад өгөх хэрэгтэй. Санаачлаг гартаа авах хэрэгтэй. Зүүн ташаа татаад өгсөн. Гоё явсан. Дахиад өгсөн. За манай Тямка их сэтгэлтэй залуу. Нэг дурлсан хүндээ маш үнэнч. Их тийм сайхан сэтгэлтэй их зөв хүн. Үнэхээр тийм гоё өгөөмөр тийм залуу. За манай Тямка төхөж очихгоо зүүн гараар баруун шуун дээрээс татаад эмгэгтэй наасаа. Эмгэгтэй нь араар нь гараа ороос учраа олчих шиг боллоо шүү. Яалцчгүй би нэг татна. Энэ бол яалцчгүй торгуул дахиад нэг авна. Мэдээж би шавар яалт явах ёстой. Би явна. Дөрмийн дагуу тооцоон дээрээс мөрнө. 2012, 2013, 2014, 2015 оны найзуудын их уултнаас яаж мөрж ирснийг санаж байгаа. Ахиух дуртайг мэдж байгаа, мөнгө байхгүй мэдж байгаа. Хоёр найз дагаж байгаа хамгийн сайн сайхан бүхний хүсэн өрөө. Дараа уухтаа заавал дуудаараа бака. Гингээд шүдэрчин хайртай. Хараа. Би чам Францаас ирсэн отгоотойгоо уулзна гэж үнэн л хэлсэн байгаа зү. Харин ч гэсэн цэргийнхаа найз нартай уулзна гэсэн. Саяых чинь дандаа л манай цэргийн найз нар шүү дээ. Тэгээд харин нэг нь манай Минжигийн ажлын газар хүн биш таарлаа шүү. Санамсаргүй юм болчлоо. Гэхдээ хайраа. Өнөөдөр чамтайгаа энэ санамсаргүй ингэж таарлцсанараа чамдаа ямар их хайртай вэ гэдгийг улам их мэдэрлээ. Би ч гэсэн. Хайраа. Хоёлаа маргаашаас эхлээд эрүүл зөв гэрэл хөтөлбөрөө яг хэрэгжүүлж эхлэе. Тэгээ маргаашнаас зөв дэглэмтэй амьдрнаа. Маргаашнаас хоёлаа яг хэлсэн амандаа зөвөр амьдрнаа. Хань минь чамдаа, хайр минь чамдаа.